Турк улс химс үйлдвэрлэлийн салбараараа дэлхийд тэргүүлэгчдийн нэг. Тэгвэл бид танд Итали Турк технологийн дагуу Турк утсаар Оросын Холбооны улсад үйлдвэрлэгдсэн хивс дорожийг санал болгож байна. Эдгээр хивс дорожны хувьд эрүүл мэндийн болон галын аюулгүй байдлыг хамгаалсан технологиор үйлдвэрлэгдсэн бөгөөд үйлдвэрийн сертификаттай гэдгээрээ бусад адил бараа бүтээгдэхүүнүүдээс ялгарах давуу талуудтай байдаг. Үүнээс гадна хүний биед харшил өгөхгүй, эдлэгээний хувьд өнгөө алдаж бөөсрөхгүй, нарийн шороог доош шүүхгүй, дуу чимээ тусгаарлана гээд давуу талууд ихтэй. Мөн зөөлөн нягт үстэй учир танд тав тухыг мэдрүүлэхээс гадна таны гэр албан тасалгааг улам тансаг харагдуулах болно. Нилон байхгүй 100% полимер материалтай учир элдэв харшил өгөх вий гэж санаа зовох зүйлгүй, чанартай хивс дорожийг санал болгож байна. Хэлбэр хэмжээний хувьд коридорын буюу 60-аас 2.5 см хэмжээтэй хивснээс сонголтоо хийх боломжтойгоос гадна гэр болоод офис дотроо 3-аас 5 метрийн өргөнтэй дорожноос сонголт хийх боломжтой юм а. Хэрвээ та албан байгууллага, сургууль цэцэрлэг, зочид буудал гэх мэт дурын газарт тав тухтай орчин бий болгохыг хүсвэл өнгө загварын хамгийн сүүлийн үеийн сонголттой хивс дорожийг 100 айлаас сансар явах зам дагуу барилга Мегасторын замын эсрэг талд байрлах шинэ айл барилгын материалын төвийн B1 давхрыг зорин очоорой. Хоёр дахь салбар нь Нарантуул олон улсын худалдааны төвийн хуучнаар гэр авахын цахилгаан барааны урд хэсэгт худалдаалагддаг болохыг дуулгахад таатай байна. Танд нэмэлт мэдээлэл дуулгахад та хүрэлцэн ирээд худалдан авалт хийсэн тохиолдолд хэлбэр хэмжээгээ тааруулан гэртээ хүргүүлэх боломжтой юм а. Харин хөдөө орон нутгийн хэрэглэгчид шуудангийн унаанд дайх боломжтой. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг та Ковролин Mongolia пэйж хуудаснаас аваарай.